төрийн эрх дэд эрх барих дэд байгууллагт ард иргэдэд төлөөлөж та нарын эрхшхийг хамгаалнаа та нарын дуу хоолой болнод болоод одоо би тэнд байж чаднаа гэд ингээд олон түмэндээ сайхан ам тангарах өгчөд төрийн төвший болсон нөхдүүд мэн ийм ёс зүг хуримтлаггүй босно ёс зүйн бүр унаад алдагдаад ийм байдалд хүрсэн л өнөөдөр энэ яхахгүй л одоо гүчээр хуйл гаргаж иж эднийг хариу хариуцлагажуулахгүй бол болохгүй болчих ч гэдгийг л ярьж байна л да. Ард түмэн чиний хэлээд байгаа юм. Тэгэхээр төрийн өргөтгөө байгуулга өөрөө ийм байхад нөгөө төрийн үйлчлэгээ иргэдд хүргнээ гэсэн төрийн алба хаагчтай хариуцлага ямар болсон бэ гэдэг нь ойлгомжтой. Ард иргэд яг юу хэлээд байгаа нь үнэн. Ийм л болчиход байна. Ард иргэд өнөөдөр бухимдсан дээцгтээ үрдсэн. Энэ төрийн үйлчллэгийг чи ариа дэмдэж, төр хариуцлагагүй болжээ гэж бухимдж байгаа. Харин энийг хариуцлуулах гэж төрийн эрх дэд байгууллагын ха энэ төрийн төшөөдлийг хариуцлуулах гэж энэ хуйл орж иржээ. Тэгэхээр энэ сүлийн 20 хэдэн жилд бүр энэ төрийн төшөөд арай херес хитрсэн ёс зүг хуралдахгүй нөхдүүд сонгодож орж ирдэг босно. Өнөөдөр яван явсаар одоо яхахгүй хуйл гаргаж ий тэдэг одоо явсахгүй нь ядхна хуулиар доктор амрихгүй болохгүй болжэ гэдэгт хürсэн байна. Гэхдээ би энд нэм тодрууж асуух гэж юм л да. Одоо Содбатар гишүүнээс та өмнөх 4 жилд байсан. Юу н өнөөдөр энэ их улда ийм болчоод байгаа юм бишээ. Өмнөх 4 жилд ямар байла. Харин энэ улсын их хурл өмнөх өмнөх алдааг одоо хариуцлагатай болгохын тулд Энэ хууль орж ирж байгаа юм байна л гэж бодоод байна л да. Та тэр талаас нь тодорхой хэлээч гэж хэлэх гээ. Нөгөө тийг үл за энэ улсын их хурлд баяжтэй. Нэг л хууль шинжлэх чинь шинчсэн найруул орж ирж байгаа юм гэвэл ийм зузаан зузаан юмуд орж ирдэг. Дэгсэн мөртөө тэрэн дотроо ганц хоёрхон заалтаар нөгөө өмнөх байсан хуулийг өшөө дордуулсан тухайн хүн өөрийнхөө ирэх ашгийн төлөө хин нэгний ирэх ашгийн төлөө заалт оруулж өсөн юм ууд орж ирдэг би нэг бод дор хэлмээр байна. Жишээ нь эрүүгийн хуулин дараа яасан. Жирийн иргэд бол 301 мянга тэрнээс дээш төгрөг хулгай хийсэн байх юм бол эрүү үүснэ. А харин төрийн албан хаагч, албан тушаалтан төрийн өмчийг зах зээлийн ханшаас доогуур борлуулад хэрвээ одоо энэ төсвийг төсвийн хөрөнгийг одоо өнгөд үүсэн болвол оखरд учруулсан бол 10 саяас дэж төгрөгө بيدэ 90 үсг үүсгэхээр болгоод тэгэл би хилээ дахтал эн чин юм байх хэв ч гэж ягаал ингээл одоо баталсан ш tilt ингээд дордуулж байгаа байхгүй ардун бол төрийн албыг хариуцлагатай болгоод өгөөч л гэж байгаа гитэл эсрэгээр нь ингэж оруулж ирдэг одоо бие хэлж байгаа гадрын тухай хуульдар ч гэсэн ялгаа баг гэхдээ энд чинь одоо энэ засаг дарга нар иний чинь шийдчих тийм а гэдэг юм. Өнөөдөр сумын засаг дарга нар, аймгийн засаг дарга нар үгүй юм ямар хэмжээнд ясвартхан доройтчаад байгаа юм лээ. Суур хуйлаа зөвхүүлж яаж инийг оруулж ирээчээ. Тэххүүл болохгүй юмш тийм а гэдэг ингээд хэлэхэдэрэг а шинэ гүшүүн юугаа мэддэй. Хуйлаа мэдэхгүй байж гэдэг одоо ингээд зүгөлөт байгаа байхгүй юу? Төрийн эрэхтэй байгууллагад орж ирсэн энэ төрийн төш . Үнэхэрийн тэдний ёс зүй, хариуцлага ийм доройтож унсан байна гэдгийг л Энд одоо бид ард түмэн ч энийг хэлж байгаа. А гítэл одоо юу гэж янех хөдлөг? За сумын иргэдийн хуралд нэг ирвэж байгаа усуд нь хоёрдугаар анги, гуравдугаар ангийнхуу боловсролгүй шухуу усуд девшээд байна. Тэгэд одоо энд 3-ын 1 нь төрийн албаа хагчад энд девш болохоор хуйлд ороолиг л баталцгаах байхгүй. Гэвч гítэл өнөөдөр сумын засаг дарга сумын иргэдийн хурал тэр газар эзэмшэг ашиглах эрхийг тэд нар шийдвэрээ гаргаж байгаа. Гэтэл өнөөдөр тэнд яццуу бас ямар болцсон бэлээ. Гэтэ муу хамт толон байхгүй, муу ард хүм байхгүй. Төрийн дээд дөвшөндөө ийм болцсон байгаа юм чинь бид одоо суур хуйла зөвхөлж ингэхгүй дааны газар эзэм шиг ашиглахэрэг чинь болохоо байлаа гэж хэлж байна.